Сайн байцгаана үзэгч та бүхэн амралтынхаа өдрүүдэд аятахтай тавтай өнгөрүүлж байна уу? Дархан хотын DBS-лээс эрхлэн бэлтгэдэг дархны мэдээллийн хөтөлбөрийн 7 хоногийн тойм хөтөлбөр эхлэх гэж байна. Бид та бүхэндээ өнгөрөх 7 хоногт Дархан улс аймаг орон нутгийн хэмжээнд болж өрнсөн онцлог сонирхолтой мэдээллүүдэд сорчлон тоймлон хүрэхэд бэлэн боллоо. Эхний мэдээлэл хүргэе. Дархны залуус дэлхийн залуустай хүл нийлүүлэн алхах боломжийг нэмэгдүүлэх Америкийн соёл мэдээллийн төв өнгөрөгч 7 хоногт Дархан улс аймагт албан ёсоор нээлттэй хийсэн юм а. Ингээд нээлтийн үйл ажиллагаанаас бэлтгэсэн мэдээллийг одоо хүргэе. Дархан улс аймаг дахь гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын харьяа залуучууд хөгжлийн төвд Монгол улсад нээгдэж байгаа 6 дахь салбар нь болж Америкийн нэгдсэн улсын соёл мэдээллийн төв албан ёсоор нээлттэй хэллээ. Монгол дахь Америкийн соёл мэдээллийн төвүүд нь олон нийтийг Америкийн нэгдсэн улсад суралцах, тус орны талаарх мэдээллийг судлах орчин нөхцөлийг бий болгож, төрөл бүрийн академик төвшөнд чанартай зөв мэдээлэлээр ханган Америк улсын үнэт зүйлс, соёл үзэл санааны тухай танилцуулах зорилготой юм байна. Өөрөөр хэлбэл залуусын гих цацтгалтай дархны хүүхэд залуус дэлхийн залуустай хөл нийлүүлэн алах боломж инхүү нэгээр нэмэгдэж байна. За нээлтийн үйл ажиллагаанд Америкийн нэгдсэн улсын элчин сайд Майкл Глечески болон Дархан улс аймгийн удирдлагууд холбогдох албаны хүмүүс оролцсон юм. Элчин сайд Глечески хэлсэн үгэндээ шинээр нээгдэж байгаа Америкийн төвийг хариуцсан ажиллаж байгаа Дархан улс аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын хамтын ажиллагааг сайшаасан бөгөөд тэрээр Дархан хот бол аж үйлдвэрийн бизнесийн мөн сургалт боловсруулалтын хот юм а. За энэхүү Америкийн төвөнд Дархан хотын иргэдийг Америкт ойртуулахад тус дэм болно гэдгийг тэмдэглэн хэлэхдээ баяртай байгаагаа илэрхийллээ. Дархан улс аймагт ирэх маш их дуртай, ядвал сонирхолтой, тийм маш их амьдрал өрнөсөн буцаасантай ийм олон хүнтэй сайхан хотолтой. Тийм учраас дахин ирэх дуртай. Тэгээд өнөөдөр ирсэн байгаад ялангуяа ийм онцгой тохиолдлоор хүрэлцэн ирсэн байгаад маш баяртай байна. Тэгээд өнөөдрийн бидний нээж байгаа энэ Америкийн төв бол боловсруулалт, англи хэлний сургаалт гэх мэтлэнгээр тийм олон хөтөлбөрүүдээр төвлөрөхөөс гадна бас өөр тийм бусад харилцааны тийм олон салбарууд боломжууд байгаа гэдгийг бид нар бол мэдж байгаа. Тэрийг бол илүү нээж гаргах те цааш нь хөгжүүлэх ийм бүрэн боломжтой энэ төв болж хөгжнө гэдэгт бол бид нар итгэж байна. Тэгээд өнөөдөр энд бид нээлтийн ажиллагаан дээр те хүрэлцэн ирсэн хүүхдүүдийн тоглолт бол үнэхээр маш гайхалтай байлаа те. Ялангуяа те Монголын уламжлалт төв соёлыг ингээд те үзүүлж ингэж те харуулж байгаа нь бол бидэрт байнга л их таалагддаг л да. Үнэхээр л гайхалтай байдаг. Яг л тийм байлаа те. Тэгээд ялангуяа өнөөдрийн энэ те нээж байгаа төвийг ингээд ийм ажил хэрэг болгоход, ийм зүйл болгоход хамтран ажилласан бүх хүмүүст те Монголын талаас бидний хамтрагч ажилласан бүх хүмүүст маш их талархалтай байна. Тийм ээ, Монголд бол бид нэр 5 Америкийн төвийг ажиллаулдаг байгаа. Тэгээ энэ 5 дахь нь Улаанбаатарт бол хотын төв номын сан дээр бол байдаг байгаа. Тэгээд Дарханд яагаад нээсэн бэ гэхээр зэрэг мэдээж хэрэгтэй. Юуны өмнө бол их залуу хот те, залуучийн хот гэдгийг утгаараа. За мөн маш сонирхолтой хот те. Яагаад гэвэл бас англи хэлний мэдлэгээ дээшлүүлэх асар их сонирхол бол энд байдаг. Америкийн нэгдсэн улсыг асар их сонирхдаг те, ийм хүн амтай. За мөн бидний харилцаа хамтын харилцаа ч гэсэн маш сайн төвшөнд хөгжиж байгаа. Тэгээд ялангуяа орон нутгийн засаг захиргаа тий албаны хүмүүсийн зүгээс бол маш сайн хамтын ажиллагаа үзүүлж ирсэн тий. Тэгээд цаашдаа бол хөгжих маш их боломжтой тийм хотоо гэдэг утгаараа сонгосон байна. За Америкийн соёл мэдээллийн төв нь гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар болон Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны хоронд 2020 оны 5 дугаар сард байгуулсан санамж бичгийн үр дүнд байгуулагдсан юм а. Засварын ажлыг 20 оны 11 сараас 21 оны 1-р сард хийж гүйцэтгсэн бөгөөд уг төв нь 2017 оноос хойш шинээр Монгол улсад нээгдэж байгаа анхны Америкийн төв нь болж байна. За Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамнаас мөн Улаанбаатар хот болон Уус, Ховд, Дорногов аймагуудад Америкийн соёл мэдээллийн төв үйл ажиллагааг дэмжин явуулдаг байна. Дарханчуудад тэр дундаа дархны хүүхд залуучууд маш том ирээдүйн оюуны хөрөнгө оруулалт хийх юм төв болж байна гэж хувьдаа үзэж байна. За энэ төвөөр дамжуулж хүүхд залуучууд маань энэ төв бол байнгын нээлттэй байна. Та бүхэн энэ хүүхд залуучууд маань энд ирж Америкийн соёлтой танилцах, ялангуяа энэ Америк англи хэлийг хэрхэн сурах, ялангуяа тэр академик төвшөнд тэр IELTS-ийн TOEFL-ийн оноо өгөхөд юунд анхаарах вэ? Яаж эндээс мэдээлэл авах вэ гэдэг зүйлээр бол маш олон мэдээллийг эндээс авах бүрэн боломжтой. Энэ төвөөс
залуучууд маань олон зүйлийг мэдж сурснараа ирээдүйн өөрсдийнхөө боловсрол томоохон хөрөнгө оруулалт хийх юм боломж нээгж гин гэж харж байгаа. За зөвхөн өдөр бид энд Америкийн соёлын мэдээллийг түгээхээс гадна энд хүүхд залуучуудын олон төрлийн бас сургууль сурчлагын үйл ажиллагаануудыг явуулна гэж төлөвлөж байгаа. За энэ ташрамд аймгийн засаг даргын нэрнжид за аймгийн хэмжээнд 2032 боловсрол гэдэг юм хөтөлбөр батлах гэж байгаа. За бид нар одоогоос энэ 20 оноос эхлээд 12 жилийн хугацаанд хүүхдийн боловсрол үе шаттай 4 жилээр төлөвлөөд энэ хүүхд залуучуудыг одоо яг өөрөөсөө хүссэн сонирхсан чиглэлээр нь сурахад юунд анхаарах юм бэ гэдэг чиглэлээр бид нар хэд хэдэн одоо төвшил бодлогыг дэвшүүлнэ. Хөтөлбөрөө энэ 10 сард баталж танилцуулна. За энэ хөтөлбөрийн нэг хэсэг нь бол гадаад хэл соёлыг сурах, ялангуяа түрүүн би хэлсэн англи хэл гадаад хэлийг илүү төлхөөтэй сурах хүүхдүүдийг бэлтгэхийн тулд багш нарыг бас сурах асуудал байна. Тэгэхээр одоо ерөнхий боловсролын сургуулийн багш нарыгаа илүү чадахчулж англи хэлний багш нарыг чадахчулах академик төвшөнд хүрэхэд энэ төвөөр дамжуул бид нар олон төрлийн сургалтууд бас хийх болно гэдгийг уламжилж хэлхийг хүсэж байна. Тэгээд анхныхаа нийт хүүхд залуучуудаа энэ төвөөр ирж үйлчлүүлээрэй гэж уриалмаар байна. За энэ төвөөс ирж залуучууд маань ирээдүйн хүсэл мөрөөдлийн жигүүрийг бас эндээс олж аваасаа гэж хүсэж байна. За Америкийн соёл мэдээллийн төвийн номын сан болон интернетийн үйлчилгээг бүх насныханд нээлттэйгээр ажлын өдрүүдэд ажиллуулж байна. За номын сангаар дамжуулан бүх насныханд зориулсан TOEFL, IELTS-ийн шалгалтанд бэлтгэх номнууд интернетийн үйлчилгээгч үзүүлдэг байна. Мөн олон талд хөтөлбөртэй үйлчилгээнүүд англи хэлний сургалтыг удахгүй зохион байгуулахаар төлөвлөж байгаа бөгөөд залуусны их том боломжийг олгож байгаад баяртай байгаагаа хэлж байна. Би маш баяртай. Энэ төвийг нэг нэгтгэхээс өмнө би нэлээд хэд иржсэн байхгүй юу. Тэгээд номыг хараад ямар гоё засвар орсныг хараад тэгээд ингээд үнгүү бас Wi-Fi ширээ санал гээд биднийг анги танхимаар хангаж өгсөн ийм газар дараханд ерөнхийдөө бол цөөхөн байдаг байхгүй юу. Биднэрт яг үүндээ номын сан эсвэл одоо мөнгө төлөөд кофе шоп суух гэсэн тийм л хоёр сонголт өгдөг. Тэгээд ийм төв баг анх удаа шахуу ийм өнөө төлбөргүй мөртлөө ийм гоё тохижилтой ийм их гоё ном хичээлийн одоо хэрэглэлээр одоо хангагдсан ийм төв нэгдэж чад би бол маш их баяртай. Би ерөнхийдөө бол гадаад хэл сурах их сонирхолтой. Өөрөөр хэлнүүдийн өөрөөр онцлогтой, өөрөөр одоо дуудлагатай, аялгаар одоо сонсогч байгаа надад маш их таалагддаг учраас англи хэлийг одоо би өөрөө маш дурлаж сурдаг. Тэгээд энэ төвийн хувьд гэх юм бол хэрвээ та бүхэн харсан бол тэнд нэг маш олон ном сурах бичгүүд байсан шүү дээ. Би тэр ном сурах бичгүүдийг хараад яг үндэ бүр хурдхан шиг сурах юмсан л гэж бодсон. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ төв би бас энэ төвд хит хитэн удаа яг өөрөө хичээлээ хийх гэж ирж исэн. Тэгээд нэг ажлын өдрүүдэд үргэж нээлттэй байдаг учраас бас сурагчдад орж ирээ суухад айгүй гоё байдаг. Тэгээд маш орчин надад хамгийн их таалагддаг. Юм чимээгүй, уцгүй өрөө мөрөөтэй. Тэгээд ерөнхийдөө бол энэ төвдөө би цаашдаа байнгын ирж үйлчлүүл одоо нэг хичээл намаа хийж ийн гэж бодож байгаа. Тэгээд сая ч гэсэн намайг орж ирсэн чинь хүүхдүүд өнөөдөр нээлт болохыг мэдээгүй зүгээр хурж ирээд хичээлээ хийсэн гэд нилээд хүүхдүүд сууж исэн. Тэрийг нь хараад одоо ингээд нээлт нь болоод хүүхдүүдэд бас ингээд танигтаад нээлт мэдэгдчихэж байгаа юм чинь бүр их л хүүхдүүд зорж ирэх байх гэж бодож байна да. Америкийн нэгдсэн улсын төрийн департаментийн боловсрол соёлын асуудал эрхэлсэн товчоноос санхүүжүүлсэн энэхүү Америкийн төвн Америкийн нэгдсэн улсын соёл түүхийн мэдээллүүдээр ханган англи хэлний сургалтууд, номын сан интернетийн үйлчилгээ, Америкийн нэгдсэн улсын ихтэй сургуулийн эсрэлтийн зөвлөх үйлчилгээ болон тогтмол соёлын арга хэмжээг иргэдэд санал болгох юм байна. За Америкийн төвд дэх бүх мэдээллийн их сурвалж арга хэмжээнүүд нь иргэдэд нээлттэй байдлаар үн төлбөргүй зохион байгуулагдах юм а. Хөтөлбөрийн дараагийн мэдээлэл хүргье. COVID-19 цар тахал өргөн цар хүрээнд тархалцтай байснаар эмшин тусгаарлах байрны орны хүрэлцээ хангалтгүй байгаа юм а. Үүнтэй холбоотойгоор дийлэнх иргэдийг гэрээр үрхийн эмнэлгийн хяналт тэмдэгтэн эмчилүүлж байгаа. Тэгвэл эрүүл мэндийн даатгалын сангаас нэг хүний эмчилгээний зардалд нийтдээ 160 мянган төгрөгийг төсөвдсөн бөгөөд энэ нь иргэдэд хангалтгүй санагдаж авч байгаа үйлчилгээ хангалтгүй байнсан гомдол ихээр эргүүлж байгаа юм а. Үүнтэй холбоотойгоор бид дараах мэдээллийг бэлтгэлээ. Коронавирус цар тахлын дэгдэлтийн үед үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээний багц төлбөрийн хэмжээг Монгол Улсын эрүүл мэндийн сайд болон сангийн сайд нарын хамтарсан тушаалд зааж өгсөн байдаг юм байна. Тодорхойлбол анхаар шатны эрүүл мэндийн байгууллагад гэрээр үзүүлэх тусламж үйлчилгээний зардлыг 160 мянган төгрөг. Харин хэвтэн эмчилүүлж байгаа тохиолдолд 780 мянгаас 7 сая 500 мянган орчим төгрөгийг багадаа зарцуулна гэж цагаан дээр хараар заажээ. Салбарын сайдч мөн энэ талаарх мэдээллийг засгийн газрын хэвлэлийн хурлын үеэр олон нийтэд мэдээлсэн байдаг. Одоо үзэгч танд давтан үзүүлье. За ерөн тэр өрхөөр эмчилэгдэж байгаа иргэдийн багц хэдүүс нэг иргэн ковидор батлагдсан бол өрхийн хяналтанд орох юм бол 160 мянган төгрөгийн санхүүжилтийг олгож байгаа.
Энэ сангийн сайд болон эрүүл мэндийн сайдын хамтарсан тушаалаар 7 сараас эхлэн 70,000 байсныг 160,000 болгосон. Бас бидний хэвлэл мэдээллийнхэнд бас энэ газар дээрээс нь сурвалжлуудыг бас хүргэж байгаа. За тэр багцад нь ямар юм байх вэ? За бүр дээрээс нь өрхийн анхан шатны тусламж үйлчлэгээ үзүүлж байгаа эмнэлгүүдэд бид төрөвчлсөн тестийг хүртэл тэр тарифт оруулахад бас хангалттай тариф байгаа. Тэр чиглэлүүдийг бас өгж байгаа. Ялангуяа өрхтөрөө очиод хэрвээ иргэн өөрөө би хавьталд орсон юм шиг байна. Эсвэл эмнэлэг зүүн хэд хэдэн шинж тэмдэг илэрчээвэл тухайн өрхийн эмнэлэг дээр очиод төрөвчлсөн тест өгөх бүрэн боломжтой. Энэ дээр ямар нэгэн төрөвчлсөн тест авлаа гэдэг тэр өрхийн эмнэлэг тэр иргэнээс төлбөр авах ямар ч үндэслэл байхгүй. Эрүүл мэндийн сайд энэхүү нэг хүнд 160,000 төгрөг зарцуулагдана гэж хэлсэн. За түүнчлэн Дархан Уул аймгийн эрүүл мэндийн газрын эмийн мэргэжилтнээс тодорхойлгоо авахад эмийн багцад байх ёстой эмнүүдийн нэрийг дурдж өгснийг одоо онцлог үзүүлье. Гэрээр эмчилж байгаа иргэдэд бол нэг иргэн 160,000 төгрөгийн санхүүжилттэй байгаа. За насан туршид бол витамин С 1000 мг-аар өдөрт нэг удаа 10 хоногийн эмчилгээнд хэрэглэх ёстой байгаа. Витамин D 4000 мг-аар өдөрт нэг удаа. Тэгээ одоо вирусын эсрэг энэ дээр бол альбидол нөгөө эмчлэг шимчин заагруу ухах учраас горопирнесэн болон ланевер, эргофрен, анафрен эмүүд вирусын эсрэг эмүүдийг дандаа схемээр тэд нар бол дандаа ер нь бол гэрээр эмчлэж байгаа хүмүүс бол 7-10 хоногийн эмчилгээ хийгдэж байгаа гэсэн. За 160,000 төгрөг нь зөвхөн эмийн багцад зарцуулагдахгүй ч ядаж тал буюу дийлэн хувь нь эмэнд зарцуулагдах нь ойлгомжтой асуудал. За үүнийг ч эрүүл мэндийн даатгалын сангаас мэдээлээд байгаа. Гэвч Дархан Уул аймагт гэрээр эмчлүүлж байгаа иргэдэд тус зургуудад харагдаж байгаачлан эмийн багцуудыг олгожээ. Манай редакцад гэхэд өрхийн эрүүл мэндийн төвүүдтэй холбоотой санал гомдол эмийн багц хангалтгүй байна гэсэн 300 гаруй иргэний илгэсэн баримттай